Зогсоод байна энэ дунд. Манайхан байна уу? Байна, ямар гоё юм бэ те. Би өмнөх шоун дээр энэ дунд хосууд байна уу гэж хэлсэн чинь нэг залуу байна гэж хажуу талынх нь үгүй гэшээд бүр дургүйцээд эгдүүцээд те, бүр юм бүр аймар муухай зэрэгцээд гэсэн чинь хажуу талынх нь залуу юу хийч вэ те. Тэр шоуны турш френд зонд бол ингээд суугаад ааш харж чадахгүй те. Үнэхээр аймар манайхан бас хажуу талаа харж байгаа юм билээ те. Бид хоёр чинь юу билээ те? Ямар харилцаатай билээ? Тэрийг харж шалгаж дуугармаар юм билээ те. Манай хоёр ч одоо гоё юу хэр удаж байгаа та хоёр маань? Удаж гинөө. Яг ах мартцсан юм шиг байна л даа шахах. Найз хүн бол мэдж байгаа шүү дээ. Тэ мэдж байгаа хоо те. Манай эмэгтэйчүүд ихтэй гоё яг эхний нэг шилтэй аймар гоё идэхгүй те, манай охидууд аймар гоё. Яг юм те ходоод модоод нь категорилж ангилж өсөж мөсвөл арай заримгаар өлсөөд байна аа те. Шоколадаар өлсөөд байна гэдэг ч юм те, юм ходоод нь категорилж ангилж өсөж мөсөө те. Аймар ухаалаг ходоодтой те. Тэгсэн чинь явж байсан нөгөө шоколад нь пицца, пицца нь хорох хорох бод бод болсон. Бод гэж мөр шүлээ цуул ширээ шааж авсан юм уу те. Тийм аймар болчт юм биш те. Манай монгол охидууд аймар нэг юм махсаг те. Гайхалтай. Монгол охидууд гэхдээ бор хоолнд ортлоо цагаан хоолтон байдаг юм билээ нээрээ яг. Тэрнээс хойш юу ч аварч чаддаггүй тийм аймар махсаг те. Тэгээ Америк 3 сар яваад ирсэн охин мохин. Яасан гэрийнхнийхээ санаа үгсч махаал саналаач гэж те. Тийм аймар махсаг байдаг нэс те. Манай махсаг охидууд байна энэ дунд. Дуртай. Ээ гэж одоо те. Тэгээ би эхнэртэй байхгүй юу? Тэгээ манай эхнэр бас жоохон хартай. Тэгээ намайг жоохон гэж хэлээрэй гэсэн. Тэгсэн ингэж хэлсэн гэж битгий хэлээрэй гэсэн. Тэгээ та нар бас битгий хэлээрэй гэж. Тэгээ надад ийм хөр хөр өвгнүүд зааж гисэн байхгүй. Харин чи тэг ингээд те зөвөр заавал нэг хостой гээд энд шалчнаад яваад байх шаардлага байхгүй те. Ярин дундаа ийм үг ашиглчих гээд тэгсэн ийм үгэнд бол. Би single байх даа. Аа те. Single хүмүүс хэцүү л байх даа. Би амьдралынхаа ханийг олох үедээ. Аа те. Аймар зөвлөгөө зааж өгч байгаа байхгүй те. Тэгснээ энэ дунд хамгийн аймар зөвлөгөө нь харин чам руу ингээ охидууд ширтээд байх юм бол чи хэлгүй болж жүжиглэшээ те. What the fuck, юу гайхаж очив те. Жишээл энэ охин надад юм ширтээд байх юм шиг байна те. Би үзсэн аймар харж байсан. Амар гайхна үсэ те. Намайг энэ ямар тэнэг царайтай байсан. За шааш яв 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 гэдэг тэнэг царайтай байсан. Бүр тийм аймар зөвлөгөө зааж өгч байгаа байхгүй те. Би хэрэгжүүлдэггүй ихтэйсээ хэрэгжүүлжтэй зочдсон гоё. Би бүр ингэсэн. Царай марай бүр хөөрхөн юм те. Гайхалтай нэр. Йоо ямар гоё. Манай охидууд ихтэй айгүй гоё шүү те. Би нэрээ манай охидуудыг нэг манай entertainment зах зээлийн манай охидууд нуруунд дээр үүрч явж те. Тэвчээр тасарлаа гэх те бүр ингэ. Ханга ууж байгаагаар дандаа манай охидууд айгүй их явах те. Яг өнөө өөрөө ladies night ч гэсэн те. Манай залуучууд ингээ мөнгө хаана үрдээд мэдэхгүй аймар өрөвдөлтэй шүү дээ. Тий охидууд ингээ шоуд айгүй цогц шоуддаг байхгүй те. Тэгэхээр пиццагаа захиалаа те. Араас нь wine mine те, нэг юм story нэг гоё хэлдэг те. Бүүмерэнг те, cheers гэх хангиж багна те. Айгүй гоё эхэлдэг байхгүй. Тэгсэн яваа явандаа нөгөөд нь хүндрээд пи ми бол ойлго номдуудаа гэж бараг хах шааж байгаа. Бүр цалгиж мэлгээ те, аймар гоё. Тэгсэн чинь бүр би ингээ анзаардаг олон явж байгаа охидууд чинь яг ингээд нэг зураг мураг авахаар болдог шүү дээ. Тэнгүүт нэг юм яг намхан те, өөрийгөө нэг хамгийн намхныг хамгийн босс нэг юм биш те. Тэгдэг те, манай олон охидууд те. Яг өөрийгөө мэдэрсэн те, зураг авахаар болгоод өө би намхан гараад юм би голдоо зогсчих гээ те. Тэр хүн голдоо зогсчих бүгдээ ойртож. Аа. Тэгс тэр өөр нэг намхан гараад байгаа мэдчих байхгүй. Би намхан гараад байна сууж гэж те. Тэгэхээр суугаар юм зүгээр суудаг юм биш те. Охидууд юм балиар суудаг юм биш те. Та нар мэдэхгүй яг хөлөө ингээд тултал нь ороогоо шээ. Энэ одоо юу вэ? Ногоон ороод те. Тэр iPhone 0.5-аар аваад чи хөл мөл дэмээд авах шиг том юм те. Оцноосоо гарч иж орноо боож авах бууж өглөө гэж те. Би аймар том хөлтэй харагдаж байгаа байхгүй те. Би бүр айд, би тийм том хөлнөөс аймар айдаг байхгүй. Энд өчлөөл босохгүй юм байна. Ногшаах юм байна те. Аймар тэр бодоод өндөр л охин байж таараа те. Өндөр охидууд чи юм аймар эвгүй байдаг байхгүй. Айгу борлуулалт муутай те. Манай энд өндөр охидууд байна уу? Борлуулалт муутай байна уу? Хэцүү те. Өндөр охидууд те өөр юм. Тийм аймар хэцүү байдаг байхгүй манай өндөр охид. Би бас аймар надад айгу аймар санагддаг өндөр охидууд те. Надаас өндөр охин ингээ явж байгаад өндөр охин харавал сайн байна уу та гэмээр ч юм шиг те. Надаас нэг бүхмээр илүү ч юм шиг те. Надаас дүү байсан ч ингэчих юм шиг те. Шууд намайг доош доош гэж юм ингээ дарах гээд байгаа юм шиг аймар эвгүй. Би нэг юм дарамтанд ордог байхгүй шүү те. Нэг юм айдас давтаад байдаг байхгүй аймар аюултай. Намхан охидууд л үнэхээр аюултай шүү нэр. Би яг нэг намхан охидууд гинээс болоо чи өндөр охидууд те. Намхан охидууд л айгуу ашигтай байхгүй энэ тэнд айгуу ашигтай хаана ч аваа явчихна те. Тэр нэг юм харилцаж байгаад гэнэт байхгүй шүү дээ намхан охид аймар хурдан борлогдсон те. Гэнэт жирэмсэн зураг муртаа гэж харж байна. Аймар хурдан борлогдчихдаг байхгүй намхан охидууд чинь гэнэт байхгүй те. Тэгээ хамгийн хэцүү юм нь намхан охидууд чинь юунд хэцүү билээ? Ийм чигцэлцэн стадионы тоглолт молтоос гарахад айгуу хэцүү билээ те. Ингээ гэнэт байхгүй. Хажуу цуг явж байсан байхгүй болж болцсон те. Тэгсэн чинь хойноос нэг жижиг охин бүс мөстөө гарсан ингээд хамтлаа шаа те. Би эрэгтэй хүн тийм мэдрэмж авч үзээгүй байхгүй те. Бараг ингээ хойноос бүс мөстөө тогшоо шаа те. Ой урагшаа яваад шүү те. Би бүр юм дарамтлуулж байгаа байхгүй тий. Тэгсэн чинь нэг юм аймар шахацсан нарийн хэсэг рүү ороод ирсэн чинь тэр охин аймар хэцүү болсон. Нэг л амьсгаа тавьчихсан гэж амьсгаж байгаа шиг. Тийм өрөвдмөр заяа юм тий. Өргөд амьсгалууч Симба гэдэг. Йоо, нэр охидод гоё шүү нэр. Гайхалтай. Бүгд нэг өөрснөө сайхан шиг манай охидууд. Та хэдэн бол нэр энэ зах зээл явахгүй те, бид нар оршин тогтохгүй шүү нэр, үнэхээр гайхалтай. Тийм олон явж байгаа охидууд чинь яг юм айгүй гоё шоуд юм биш үү те. Яг ингээл бар мар бүжиглэхдээ яг ингээл тойрчихсон те. Аас тэнийг ч орохгүй. Ингээл тойрог бариг болц те. Гэж ингэж бүжиглэж те. Тэгээ нэг юм би ганцаараа нэг 8 охиныг хамгаалж бүжиглэх шаардлагатай болдог байхгүй. Тэгсэн чинь тэр чинь аймар хэцүү юм байлээ шүү дээ. Баанд нэг айгүй аюултай байдаг шүү дээ те. Нэг юм ах нар байдаг шүү дээ. Мэдэхгүй манай охидууд те. Хойноос ээ гэж ингэж орж ирдэг те. Яг нэг тийм ах нар байдаг те, орж ирдэг те. Би тэгээ бүр яг за одоо өөр арга байхгүй. Одоо хамгааллыг аймар удаан бодож үзсэн. Цааш хаашаа гэсэн. Ээ цааш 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 гэдэг. Бүр ингээ айгүй олон төрлийн юм мэдэрсэн би яг. Бүр ингээ баг зарим нь хойноос орж ирэх гээд байгаа шүү дээ. Төгөлдөр хуур дарж байгаа шиг дэрр гэдэг. Аймар аюултай. Тэгээ би азар хамгаалж чадсаа. Угаасаа хэн ч ойртгүй тэ. Ёо ёо гэдэг. Тийм аймар хамгаалагч байдаг нэс тэ. Хамгаална а тэ. Би Bikini Fox гээд нэг бичлэг цацчихсан. Эрэгтэй Bikini Fox гээд үзчихсэн юм уу? За гэж аах. Үзээрэй гэж аах. Тэгээд энэ дунд эрэгтэй Bikini Fox-нд орж ирсэн залуу байна уу? Байна уу? Йоо, ямар гоё юм бэ, ашгүй те. Миний үсээс бусны энд үстэй шааж те. Ээ гэж саглаацсан те. Манайхаа үсээ авчаарай гэж аах те. Та тэрийг ер нь хэнд хадгалаад байдаг, би гайхаад байдаг байхгүй те. Тэр одоо ноос моос нь тушаах гээд байдаг юм уу яах гээд юм. Юм үс хэрэггүй үстэй манай охидуудаа те. Хэрэггүй үстэй. Ихтэй гэдэг нэг аймар хэцүү. Гэтэ нэр надад бол айгүй хэрэггүй санагдаад байдаг байхгүй. Тэр яах юм бэ те. Манай охидууд гэсэн чинь ингээд бид нарт бүх юмаа зориулаад ингээд бүх юмаа бэлдээл айгүй гоё чинь бид нар зүгээр усанд орчихсон шааж байгаа те. Өөр юм байхгүй те. Аймар өрөвдмөр те. Би яг ингээд ваксанд орсон чинь айгүй гоё юм билээ тэр чинь ингээд те. Яг ингээд авсны дараа энд нэг юм шинэ тэв нээж юм шиг. Хүш энд юм булбараа ирсэн байсан юм уу? Бүр юм хүүхдийн шиг булбараа байж байгаа те. Юу вэ гэж мэл те. Тэр юм эгч дээр орохоос айгүй эвгүй юм билээ эрэгтэй хүн чинь те. Тэгсэн чинь намайг эгч дээр хойшоо гэшээд ингээ амаалгатаа зү би ингэсэн шин. Би чинь нөгөө хойноо үстэй гэдгийг би мдээгүй байсан байхгүй, энд үстэй харж байгаагүй юм чинь те, ямар зориулж харах шүү дээ те. Тэгсэн чинь хойшоо гэдэг балиар юмнууд ингээ алгаж малгатаа зөө. Тэгсэн чи маа гэж яа гэж харж ийн үү гэж. Үсээ ингээ барьцсан те. Йоо, би ямар муухай залуу байсан юм бэ гэж би үзэл те. Үнэхээр аймар юм билээ те. Вакс ч айгүй аймар юм билээ шин манай. Тэгээ авчаараа авуулчихж байгаарай манай залуучууд те. Хэнд ч хурж урсан хэрэггүй шээ те. Тэгээ энэ дунд манай хосууд тэр хосоос өөр хос байна уу? Өөр хос байна уу? А та хоёр манай те, ямар гоё юм бэ. Тэгээ нэг эрэгтэйчүүд юу яадаг гинэ? Дур тавих үеэр юм царай гаргадаг гинэ. Тийм новшийн царай гаргадаг гинэ эрэгтэй хүн дур тавих үеэрээ манай харж ирсэн үү? Бараг зарим охидууд нь дурсамж нь орж юу баяр царай гэж мэл. Дурсамжид нь орж ирж мөрөөл те. Тэгсэн манай хоёр тэгжсэн үү ямар муухай масаж гэж. Тийм царай байгаа бах те. Би яг нэг удаа санаандгүй ингэж хийжсэн чинь толь руу харж царай устга гэдэг. Бүр нэг юм новшийн царай, би амьдралдаа хэзээ ч тийм новшийн царайг харж байгаагүй зэ бүр устга гэдэг. Тэгээд би бодохгүй юу. Эрчүүд маань бид нар яг амжихгүй байж болно шүү дээ тий. Бид нар ингээд нөгөө нэг юм яг цагт нь сугалдаг залуучууд байдаг шүү дээ. Ээ гэж мэгэл тий. Амжинаа гэж байгаа. Тэгээ бид нар амжихгүй бол манай охидууд мэдж байгаа шүү дээ тий. Харж байгаа. Энэ царай тэгээд содон бодлоод нээ гэж үсэж чашмаар тий. Баталгаа 99.9 гэж. Йоо, ямар гоё юм бэ. За, баярлалаа залуусаа, төрөө байлаа. Тэгээд үдшийг сайн өнгөрөөцгөөе.